Hey hey! Хей! За, сайн уу, миний найз? Ажил сайн. Ажил сайн. Хялцаал байна штэ, найз. За. Найз, энэ харьяалтын дөрвөн дугаар авд юм уу? Тэгээ ч хөө. 235 65 18 байна уу? Томдсон штэ харьяарт. Таарахгүй томдно өгшөн. Тааралгүй яадаг юм бэ? Би сая рансараа дөрвөн амар чинь тавилчлаа. Эдний амар чинь тавг нь өндөр болохоор том дугуй таарна үгүй. Оо, тийм үү? Тий. Тийм амар чинь байдаг юм уу? Байдаггүй яадаг. Чи одоо энийг мэддэг юм уу? Тэгээ өндөр тавагтай амар чинь тавьчихаар том дугуй таарна. Том дугуй тавихаар яах вэ? Зөөлхөн болно. Өндөр ч болдог юм байна машин. Оо, тийм үү? Тийм штэ. Рансын амар чинь төмөр зузаан болохоор хөдөө гадаа явахад гулзаагаад байхгүй. Монголын замын нөхцөл, цаг агаар тохирсон хамгийн сайн чанартай амарчин байхгүй юу? Бүр үү? Дээрэс нь эдгээр чинь 10 мянган км явах баталгаа хүртэл өгч байна. Хөө за. Ранс ч нэр амар юм аа. 200 235 65 18.